Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнд уулзж байгаадаа баяртай байна. Өнөөдөр эзний үг шинэ гэрээний 2 дугаар Коринт номын 2 дугаар бүлгийн 5-аас 11 дугаар ишлэл дээрээс Христийн оршихуйд нэг нэгнээ уучлцгаая хэмээх сэдвээр эзний үг би та бүхэнтэй хуваалцъя. Коринтын чуулганд яригдчихсэн нэг бэрхшээлтэй хүн сонсохоос ч ичмээр нэг том асуудал бол хойд ихтэйгээ нэгэн итгэгч залуу явуулдаж исэн асуудал байна. За энэ асуудлын талаар Илч Паул сонсоод эхний захидалтаа тэрхүү залууг зэмлсэн ба. Зөвхөн тэр залууг зэмлээ зогсохгүй ийм асуудал чуулганд ч байсаар атал огт арга хэмжээ авахгүй байгаа тэр чуулганыг Паул зэмлэн сануулсан байдаг. За ингээд Коринтын чуулган энэ мэт асуудлаас болж Паулаас нилээдгүй хатуу үгийг сонсголсон. За ингээд энэ үүнээсээ болч Коринтын Паулыг их хатуу үгтэй гэж гомдох болсон ба. За ингээд хэсэг хугацааны дараа Паул 2 дугаар захидлаа Коринтчуудад хандан бичихтэй тэр залууг уучлж буцааж чуулгандаа хүлээж авах тухай Паул зааж өгсөн байна. Тэр талаар бид нар сая хамтдаа 2 дугаар бүлгийн 5 дугаар ишлээс 11 дугаар ишлэл хүртэл хамтдаа уншлаа. Би дахин та нарт уншиж өгье. Хэрв хэн нэг чинь гашууд болсон бол тэр хүн намайг бас харин ямар нэгэн хэмжээгээр та бүгдийг гашуудуулсан би хэтрүүлж хэлээгүй. Тийм хүнд олонхоос энэ шийтгэл хангалттай. Иймээс тэр хүний уй гашууд хит автуулчихгүй тулд харин ч та нар түүнийг уучлж тайтгаруулах нь дээр юм. Тиймд түүний төлөө хайраа баттгахыг та нараас хичээнгүйлэнгүй. Та нар бүх зүйлд дуулууртай байдаг эсхийн нотлогч нь мэдхийн тулд би ийхүү бичлээ. Та нар хэн нэгнийг ямар нэгэн ямаар нь уучлвал би бас уучлана. Хэрэг би хэн нэгнийг ямар нэгэн ямаар нь уучлсан бол та нарын төлөө Христийн оршихуйд уучлсан билээ. Ингэсэн нь биднийг сатан мэхэлж далимдуулах вэ гэсэндээ юм. Түүний санааг бид ямар мэдэхгүй биш гэж хэлсэн ба. Амен. За тэгэхээр та бүхэн боддоо хойд ихтэйгээ явуулдана гэдэг бол энэ их тийм ичгүүртэй явдал юм л да. Ер нь хүний амьдралыг аваад үзэх юм бол энэ завхаарлын асуудал их түгээмэл байгаа тийм ээ. Өнөөдөр хүний амьдралд байдаг их олон гэм нүглүүдийн нэг ноцтой яригддаг гэм нүгэл бол энэ яа харахгүй завхаарлын асуудал байна. Тэгэхээр гэр бүлээсээ гадуур эхнэр нь ч бай нөхөр нь ч бай хэн нэгэн хүнтэй бэлгийн харьцаанд орох. Үүнийг Библиэд бол завхаарл гэж үзэж байгаа. Энийг Бурхны өмнө хийж байгаа гэм нүгэл гэж үзэж байгаа. За тэр ч утгаараа хуучин гэрээн дээр завхаарлын их олон хэлбэрүүдийн тухай хуучин гэрээний дэд хууль номон дээр зааж сургасан байдаг. Энэ завхаарлын гэм нүглүүдийг үлдэж болохгүй гэж. За үүн дотор их олон янзын хувилбаруудаар нь бүр бичиж заасан байдаг тийм ээ. Бэр охинтойгоо явуулдах. Эсвэл хойд ихтэйгээ явуулдах. Эсвэл ахыхаа их нэртэй явуулдах. Эсвэл дүүгийнхаа их нэртэй явуулдах. Эсвэл эхнэрийнхаа эгчтэй, эсвэл дүүтэй нь явуулдах. Эсвэл хормоо хийгээгүй атлаа, гэрлээгүй атлаа, гэрлэхгүй мөртлөөсөө зүгээр хэн нэгэнтэй явуулдах. Энэ бүхэн нь бол яадгүй. Эзний өмнө бэлгийн гэм нүгэл буюу завхаарл хэмээн тооцогддог ба. За тэгвэл хуучин гэрэн дээр эзний дурдсан тэдгээр үгсүүдийн дагуу шүүгээд харах юм бол Коринт хотын чуулганы нэгэн итгэгч залуугийн амьдралд бол асуудал байсан. Тэр залуу яасан бэ гэвэл өөрийн хойд ихтэйгээ явуулсан. Өөрийнх нь ээж биш байгаа нь шүү дээ. Аав нь дахин гэрэлсэн байх нь шүү дээ. Тийм ээ? Өөрийнх нь төрсөн их нь нас орсон байсан уу? Эсвэл баг залууд нь салцсан байсан уу? Тэр ард талд нь ямар асуудал гарсныг бол сайн мэдэхгүй. За ямар тач эцэг нь бол дахин гэрэлсэн ийм залуу байгаа. Эцэг нь дахин гэрэлсэн. За ингээд гэрлэхдээ магадгүй залуухан хүнтэй гэрэлсэн байж болох юм. За ингэн гут яасан гэхээр тэр хүү залуугийн хувьд тийм ээ. Тэр эдэр залуугийн хувьд яасан гэхээр аавынхаа их нэртэй буюу өөрийнхөө хойд ээжтэй явуулсан ийм байж боломгүй асуудал бол гарсан ба. Тэгээ нэгдүгээр Коринтчуудад бичсэн нэгдүгээр захидлыг аваад үзэх юм бол Паул бүр энэ асуудлыг юу гэж шүүмжилж хэлсэн байдгүй бүр хариу үндэсний дунд ч байдгүй асуудал та нарын дунд байна гэж Паул хэлсэн ба. Бүр Бурхныг мэдгүй хариу үндэстнүүдийн дунд ч өнөөдөр ийм асуудал байдаггүй. Гэтэл өнөөдөр Христийн чуулган дотор Христ итгэгч хүний амьдралд өнөөдөр ийм асуудал гарчаад явж байгаа нь ямар харамсалтай юм бэ гэж Паул хэлсэн байдаг. Тийм учраас Паул
Коринтын чуулганыг зэмлсэн байна. Та нарын дунд та нарын нэг итгэгч чинь өнөөдөр ингэж явж хахад та нар яагаад тэр хүнд сануулж хэлэхгүй тэр хүн та нар арга хэмжээ авдаг юм бэ? Би тэр хүнийг бүр сатан тушаая гэж бодлоо гэж Паул бүр хэлсэн байна. Яагаад гэвэл тэр хожин тэр хүний сүнсийг тамаас аврахын тулд өнөөдөр би тэр хүний махан биеийг нь сатан тушааж яана гэж Паул хэлсэн байна шүү дээ. Бүр тэгж хатуу ингэж Паул хэлсэн байна. Тэгээ тэр хүний та нар дундаасаа бүр ингэж зайлуул гэж ингэж хэлсэн байна. Ийм одоо босромог нүглийг одоо үйлдэж яваа хүн өнөөдөр зүгээр нэг ингээд цуглаанд орж ирээ суугаад бурханд мөргөл магтаалыг хэв нэг өргөөд юу ч болоогүй юм шиг бурхан минь ээ та бол одоо намайг хайрладаг агуу бурхан юмаа гэд ямар ч гимшиг сэтгэл байхгүйгээр өнөөдөр ингэж явж гин гэдэг чинь эн чинь байж болох уу? Ийм гимшиг сэтгэл байхгүй, эзнээс эмээх сэтгэл байхгүй, эзний үйл хүндэтгсэн ийм сэтгэлээр одоо итгэгч хүн ингэж амьдрах болохгүй маа. Тийм учраас тэр хүнийг та нар цуглаанаасаа тасд гэж хэлсэн байгаа бүр. Би тэр хүнийг бүр сүнсээр би тэр хүнийг бүр сатан тушаая, махан биеийг нь сатан тушаая гэж хэлсэн байна. Яагаад гэвэл тэр хүний сүнсийг нь би аврахын тулд махан биеийг нь одоо тарчлах эрхийг би сатан би бүр өгмөр байна гэж Илч Паул бүр тэгж хэлсэн байна. Тэгээ энэ бол зүгээр нэг хүний хийчдэг зүйл биш. Энэ бол яа харахгүй Илч Паулын өөрийн элчийн эрх мэдлэр эзэн Есүс Христос өгөгдсөн эрх мэдлийн дагуу хийсэн ийм одоо сүнслэг ажил байгаа юм л да. За ингээд хэсэг хугацааны дараа 2 дугаар Коринт загтлыг Паул Коринтчуудад бичихтэй одоо тэр хүнийг уучлаад та нар буцааж ав. Тэр хүнийг тайтгаруул. Тэр хүнд хайртай гэдгээ батлан харуул. Яагаад гэвэл тэр хүнийг та нар одоо уучлж авахгүй бол бүр мөсөн сатаанд мэхлэгдэх үе. Сатааны залмихийг ямар бид нар мэдэхгүй биш гэж Паул одоо хэлж байгаа. Тэгэхээр яг энэ хэсгийг унших юм бол яг энэ хэсэг нь тэр хүний тухай хэлж байгааг яаж мэдэх юм бэ гэж зарим хүмүүс асуудаг л да. Харин Библийн эрдэмтдийн одоо тайлбарлаж байгаагаас аваад үзэх юм бол энэ бол яг одоо тэр хойд ихтэйгээ явуулсан тэр залуугийн тухай хэлж байгаа хэсэг мөн гэж одоо олон Библийн одоо теологч нар Библийн эрдэмтэд ингэж тайлбарлаж байгаа. Тэгэхээр эндээс Библийн багш нараас юу гэж тайлбарладаг вэ? Тэр залуу бол гимшсэн байна. Тэр залуу гимшил зохистой үр жимсийг гаргасан байна. Тийм учраас Илч Паул тэр тухай мэдээд одоо тэр хүнийг та нар уучлж цуглаандаа буцааж ав. Одоо тэр хүнийг та нар одоо өршөөж тэр хүнд одоо хайраа та нар баталж өгөх хэрэгтэй гэж ингэж хэлсэн ба. За яг энэ үүднээс та нар энэ ишлийг дахиад нэг сонстоо. Хэрв хэн нэг чинь гашуудулсан бол тэр хүн намайг бос харин ямар нэгэн хэмжээгээр та бүгдийг гашуудулсан би хэтрүүлж хэлээгүй гэж. Тэгэхээр тэр хүний гим нүглээс бол чуулган гашуудж байгаа. Тэр хүний гим нүглээс бол Илч Паул гашуудж байгаа тухайга ярьж шít. Цааш нь үргэлжлүүлээд Илч Паул тийм хүнд олонхоос энэ шийтгэл хангалттай гэж дараагийн ишлэлдэр хэлсэн маа. Тэгэхээр олонхоос энэ шийтгэл хангалттай гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр тэр хүний бүр цуглааны гишүүнчлээс хассан байгаа байхгүй юу? Тэгээ тэр хүн нэг хэсэг цуглаандаа яваагүй. Цуглааны гишүүнчлээс бүр хасаж хайсан байгаа тэр хүнийг. Тэг өөрөөр олонхын зүгээс гарсан одоо энэ шийтгэл одоо тэр хүнд хангалттай шүү гэж Паул одоо тайлбарлаж шít. Өөрөөр хэлбэл нөгөө залуу нь яасан энэ шийдвэрлийг хүлээж авсныхаа дараа нөгөө залуу маань гимшиж өөрчлөгдсөн байна. Өөрөөр хэлбэл хадам бишээ хойд ихтэйгээ явалтгаа болсон байх нь энэ залуу. Гимшсэн байх нь энэ залуу. Тэгээ энэ залуу яасан гимшил зохистой үр жимсийг гаргасан байх нь. Энэ залуу эннээсээ болж эзний өмнө ирээд гимшээд одоо амьдралаа засаж залруулсан байх нь. За энэ байдлыг нь Паул мэдсэн учраас юу гэж хэлж байгаа нэхлээр тийм хүнд олонхоос энэ шийтгэл хангалттай. Одоо энэ хүнд өгсөн шийтгэл бол хангалттай шүү гэж. За тэгээ цааш нь үргэлжлүүлээд иймээс тэр хүнийг уй гашууд хит автуулчихгүй тулд харин ч та нар түүнийг уучлж тайтгаруулах нь дээр юм а гэж хэлсэн байна. Тэр хитрхи их одоо бүр лав гүнзгий уй гашууд оруулчихгүй тулд тэр хүнийг одоо та нар уучлаад буцаагаад аваа. Тэгэхгүй та нар ингэ шийтгсэн чигээрээ байгаад ах юм бол нөгөө хүн чинь бүр мөсөн бүр уу гашууд автар бүр хизээш уучлагдахгүй юм байд. Би бүр бурхны өмнө бүр уучлагдчихгүй нөгөө л үлдчихсэн байна гэж үзээд нөгөө хүн чинь бүр бурхны ивэл нэгүслээс ингээд хагцаа салаад яваад өгнөө. Тийм учраас хит уу гашууд автуулчихгүй тулд одоо та нар тэр хүнийг хайрлаж, тайтгаруулж, уучлж буцааж авах ёстой шүү гэж Паул одоо чуулганд загчин л та тийм ээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл юмны доозыг тохируулах ёстой байна шүү дээ тийм ээ. Шийтгэж гэнгээд тэр хүнийг бүр одоо юу лээ бүр 9 булгийн доор ортол нь шийтгэж ажиллаж болохгүй байна шүү дээ тийм ээ. Манай монголчуудад нэг тийм зам байдаг тийм ээ.
одоо магтахаараа тэнгэрт гартал магтдаг. Тэгээ нөгөө хүнийх нь нэг үйлдэл нь таалагдахгүй байх юм бол нөгөө хүнийг бүр газар доор ортол нь бүр моолдог нэг юм. Нэг бол ерөөсө тэнгэрт толтол бурхан болгоод бүр баг шүтэх хэмжээний юм болдог. Нэг бол бүр нөгөө хүний хинж биш болгоод алж хаях хэмжээний юм болдог тийм ээ. Гэтэл Библи яаж юм бидэнд маш баланстай ханддаг байна. Мэдээж эзэн биднийг шүүмжилдэг. Мэдээж эзэн биднийг зэмлдэг. Мэдээж эзэн биднийг сахилгажуулдаг. Мэдээж эзэн бидэнд хатуу хэлдэг. Харин бид эзний өмнө гимших үед эзэн биднийг бас уучлж чаддаг эзэн байна. Уучлж чаддаг эзэн байна. Тэгэхээр аль аль нь Библиэл дээр байна. Библи шийтгэлийн тухайш номлодог. Эзэн бас мөн уучлалын тухайш тунхагладаг. Эзэн шийтгэдэг эзэн бас уучладаг эзэн. Эзэн гим нүглийн эсрэг байдаг эзэн, харин эзэн гимшиж байгаа нэгнийг эзэн хайрлан уучладаг эзэн юм аа. Амен. Тэгэхээр та бүхэн зөвхөн шийтгэл ярьдаг хүмүүс байж болохгүй. Заримдаа бид Библиэнд хатуу ханддаг тийм биз? Насаараа уучлахгүй явж байгаа шүү дээ. Тийм ээ? Гэтэл энэ дээр Паул одоо юу гэж байна? Үгүй одоо болсон. Одоо тэр хүний хит ой гашууд автуулчихгүй тул тэр хүнийг та нар уучлж одоо тайлбарлах ёстой. Одоо тэр цагийн шүү гэж хэлсэн. Яг тэр цагтаа тэр хүнийг уучлахгүй бол тэр хүний сэтгэл зүрхэн бүр эсрэгээрээ хатуураад бурхан намайг хизээш уучлахгүй юм байна. Би бол хизээш уучлагдашгүй бозар амтын юм байна гэж тэр хүн өөрийгөө бүр хит буруутгалд автаад магадгүй амиа хорлно. Эсвэл бүр Христийн нэгүслээс тэр хүн салж одно. Тийм болохоор эзний үг бидэнд юуг заадаг гэвэл бид гим нүгэл хийхийг маань эзэн эсэргүүцдэг. Гэхдээ бид гимших үед эзэн бас биднийг уучлж хайрладаг юм а гэдэг. Хуучин гэрээний номнуудыг ч гэсэн аваад үзэх юм бол ялангуяа хаадын түүх, Израилийн түүхийг ингээд уншаад үзэх юм бол Израилийн ард түмэн бурхны өмнө гим нүгэл үлдээд бурханаас шийтгэл авсан байдаг. Амун гимшээд эзнэр ерөөл авсан түүх гарч байгаа. Тэгэхээр ерөөсөө тэд нар эзэн дуулуургүй хандаад бурханаас шийтгэгснийхаа дараа ойлгож ухаарад гимшгүүд эзэн тэдийг нэгүс чөлөөлж ивэж ерөөж өгч жагаад тийм түүх гарч байгаа. Тэгэхээр ерөөсөө Израильчуудын түүх бол ерөөсөө шийтгэл уучлалын одоо ийм циркл буюу ийм тойрог одоо өрнөж байгаа. Бурхны өмнө тэд нар бардамнах үедээ эзний өмнө гим нүгэл үлддэг. Тэрнээс нууж бурхан тэднийг шийтгдэг. Тэр шийтгэлийг авах үедээ Израилийн ард түмэн ойлгож ухаарад эзний өмнө гимшин гашуудаж эзний өмнө тэдний эргэх үед бурхан тэдэнд лөө иш үзүүлэгчээ илгээж эсвэл баатрыг илгээж бурхан тэр өөрийн ард түмнийг чөлөөлж эдгэж уужилж баян тансаг он жилүүдийг сойрхож ахуй амьдралыг нь ерөөн ивэж бүх талаар нь ивэдэг. Дахиад хэдэн жилийн дараа дахиад тэд зүггүй цангаа гаргадаг, дахиад гим нүглээ үйлддэг, дахиад эзэн тэдэнд сануулдаг. Сануулсан бол сануулгыг нь эс тоомсорлон тэд үргэлжлүүлэн үйлчлсээр яваад дахин шийтгэлийг авдаг. Тэгэл шийтгэл аваад дахиад тэд эзний өмнө гимшдэг, буцаагаад бурхан тэднийг уучлж байгаа. Ерөөсөө нэг ийм тойрогл хуучин гэрээний туршид өнөөдөр ингэж одоо эргэж явж байгаа. Тэгэхээр яг энэ одоо үг маань өнөөдөр Есүс Христийн дотор бидэнд биелсэн. Бид гим нүгэлтэй харин бид Христэд итгээд гимээ гимших үед эзэн биднийг уучлсан. Харин бид Христ итгээд гимээ гимшсэн ч гэсэн бид заримдаа махан биеийн хүсэлт ачаалаасаа болоод бид өөрсдийн сул дорой байдлаасаа болоод бид гим нүгэлд өдөөгдөн соригдсон дахин бид нар нүгэл үлддэг. Тэгэхдээ бид дахин эзний өмнө гимшээд явах үед эзэн биднийг бас уучладаг. Хамгийн гол нь эзэн биднийг өөрчлөгдөсэй гэж хүсдэг. Тийм болохоор аханд үсэ бид алдаа гаргасан байж болно. Бид гим хийсэн байж болно. Бид түүнийг ухаардаг байх нь чухал юм. Бид түүнийг ойлгодог байх нь чухал юм. Бид чин сэтгэлээсээ эзний өмнө гимшдэг байх нь чухал юм. Тэгэд бид алдаагаа давтахгүй байхын төлөө дахин урагшлах нь бас чухал байдаг юм. Эзэн тийм хүнийг өрөөдөг. Энийг маань гимшил зохистой үр жимс гэж хэлээд байгаа юм шүү дээ. Энийг чинь гимшил зохистой үр жимс гэж хэлээд байгаа. Тэгэхээр эзэн инхүү өршөв, эзэн инхүү ивэдэг. Тэгээд цааш нь Паул үргэлжлүүлээд 8 дугаар эшлэлдэр тиймд түүний төлөө хайраа баттгахыг та нараас би хичээнгүйлэн гуй гэж хэлсэн бааз. Түүний төлөө хайраа баттгахыг би та нараас хичээнгүйлэн гуй. Одоо юу гэж юм? Тэр хүн нэгэнт гимсэн бол одоо тэр хүнд хайртай гэдгийг харуул. Хайртай гэдгээ батал. Өөрөөр хэлбэл буцаа цуглаандаа аав. Тэр хүнийг тайвшруул. Тэр хүнийг уучил. Тэр хүнийг тайтгаруулж өг. Энэ чинь нөгөө зөв процесс явж байгаа байхгүй эзэн дотор. Зөв процесс гэдэг чинь энэ чинь явж байгаа. Заримдаа бид нар энэ зүйлийг мартдаг тийм ээ. Бид нар үр хүүхэдтэй, бид нар хань ижилдээ, бид нар анд найзтай зөвхөн нэг талаас нь хандаад байдаг тийм ээ. Зөвхөн шийдгээл явцдаг. Дотроо бол уучлаад байгаа мөртлөө тэрийг гаргадаг. Тэрийг илэрхийлдэггүй. Зөвхөн шийдгээл явцдаг. Гэтэл яадаг вэ? Нөгөө хүн маань насаараа өөрийгөө буруутгачдаг. Насаараа өөрийгөө
өстой өөдгөө амтан, би бол өстой уучлагдчихгүй амтан гэсэн буруутгал тээж явах тохиолдол байдаг. Тэгсэн мөртлөө дотроо уучлалцсан байдаг. Тэгсэн мөртлөө тэрийг илэрхийлдэггүй. Одоо харин Паул хэлж шít. Түүний төлөө гэсэн хайраа баттгахыг та нараас хичээнгүйлэн гуй гэж хэлж байна. Тэгэхээр хайраа батлан харуулж өгнө гэдэг чинь тэр хүнийг буцаагаад эдгэдэг байна. Тэр хүнийг буцаагаад босгодог юм байна. Тэр хүнийг буцаагаад тэр хүнд итгэл найдар өгдөг юм байна. Буцаагаад тэр хүн чинь яах ёстой? Урам зориг аваад би ингэж явах ёстой байна гэж энэ хүн маань яадаг вэ? Эзэн дотор босдог байна. Тэгээ 9-р эшлэл. Та нар бүх зүйлд дуулууртай байдаг эсхийн нотлохыг чинь мэдхийн тулд би ийхүү бичлээ гэж хэлсэн байна. Танаа Коринтын чуулга надад үнэхээр л дуулууртай байдгийм бол одоо би харчий гэж Паул хэлж шít. Одоо яг энэ заавар дээр миний зааварчлагыг дагж байгаа эсхийг чинь би харъя гэж Паул энэ дэр тийм утгаар тайлбарлан хэлж байна. 10 дугаар эшлэл. Та нар хэн нэгнийг ямар нэгэн ямаар нь уучлвал би бас уучлана. Хэрв би хэн нэгнийг ямар нэгэн ямаар нь уучлсан бол та нарын төлөө Христийн оршихуйд уучлсан билээ гэж ингэж хэлсэн байна. Та нар тэр хүнийг уучлж байгаа бол би ч гэсэн уучлаа шүү дээ. А би уучлж байгаа бол Христийн оршихуй дотор тэр хүн чинь уучлагдж байна гэсэн утгатай байхгүй юу гэж Паул өнөөдөр захиж хэлж байна л та. Тэгэхээр ахын дүүсээ би бас та нарыг өнөөдөр урамшуул зоригжуулмаар өнөөдөр яг энэ багц ишлэлийн гол бидэнд хэлж байгаа зүйл бол бид бие бинийгээ уучладаг байх ёстой. Алдаагүй хүн гэж байхгүй, нүгэл үлддэггүй хүн гэж нэгч байхгүй. Харин бид нэг нэгнийгээ уучлах ёстой. Бид шийтгэж чадсан бол бид уучлах чаддаг байх ёстой. Бид хатуу үг хэлсэн бол бид буцаагаад одоо тэр хүн зөөлөн үг хэлээд босгож чаддаг байх ёстой. Хэрвээ бид тэр хүний муу юм хийсэн гэдгийг хэлж чадсан бол одоо чи засагдаж чадчихаа гэдгийг бас бид нар хэлж өгч чаддаг байх ёстой. Хэрвээ бид нар хэн нэгний хатуу үгээр унагч болсон бол бид сайхан үгээр хэн нэгнийг бас босгож чаддаг байх ёстой. Яагаад гэвэл энэ бол Бурхны хүсэл юм аа. Энэ бол Бурхны зан хандлага юм аа. Бурхан өөрийнхөө чуулганыг ийм байгаасаа гэж хүсдэг. Бурхан өөрийнхөө хүмүүсийг ийм зан хандлагатай байгаасаа гэж хүсдэг. Бурхан таныг ч гэсэн алдах үед уучлсан шүү дээ. Тийм учраас бид алдаа гаргасан нэг нэгээ, нүүл үйлцсэн нэг нэгээ бид нар бас уучлахын төлөө явах ёстой. Бид нар тэр хүнийг босгохын төлөө явах ёстой. Бид нар тэр хүнд шийтгэл хизээ хангалттай, хизээ энэ хүнд уучлал хэрэгтэй вэ гэдгийг бас бид мэддэг байх ёстой. Тэгэхгүй насаараа нэг үйлцэн үглийнхэн төлөө насаараа яллаад явчихдаг. Нөгөө хүн насаараа нэг хийсэн гэмийнхэн төлөө насаараа яллагдаад явчихдаг. Ийм байж болохгүй. Энэ Бурхны хүсэл биш ээ. Яагаад гэвэл Бурхан бол уучладаг Бурхан юм аа. Амен. Тиймээс эзэн бол үнэхээр агуу юм шүү. Бид өнөөдөр ингэж ярих амархан. Харин бид нар яг энийг амьдралдаа хийн гэдэг бас амархан байдаггүй. Ялангуяа таны гомдоосон нэгнийг та уучлана гэдэг бас бүрч амархан байдаггүй. Мөн дахин гомдоож байгаа нэгнийг уучлана гэдэг бүр хэцүү амархан бас байдаггүй маа. Тэгтэл бид нэг зүйлийг санаж ах ёстой. Юу гэвэл эзэн сахилгажуулж, эзэн гимшүүлдэг. Гимшээ сахилгажаад ирж байгаа тохиолдолд эзэн бас уучладаг юм аа. Энийг бид нар мартаж болохгүй. Хэн нэгэн таны өмнө гим нүгэл үйлцсэн байж болно. Хэн нэгэн таны гомдоосон байж болно. Тэр хүн уучлах гоогаад ирж байгаа бол уучлахгүй байгаа бол энэ бол харин таны гим юм шүү. Одоо тэр хүн биш харин та буруу байна гэсэн үг шүү. Тэр хүн уучлал гоогаад өөрийгөө засъя, залруулъя. Би гимшиж байна. Би эзэн дотор үр жимс гаргаж байна гэд тэр хүн өөрчлөгдөд байхад тэр хүний хуучин нүдэрээ хараад байж байгаа бол тэр хүний хуучин гим нүгэлтэй байдлаар нь та хараад үнэлээд тэр үнэлэмжээрээ өнөөдөр хүртэл яваад байгаа бол тэр хүнийг биш харин Бурхан өөрийг чинь одоо уучлахгүй болно шүү. Тиймээс ахын дүүсээ хүн алдаа гаргасан байж болно. Харин Бурхан тэр хүнийг гимшиж байгаа тохиол уучладаг. Тэгвэл та ч гэсэн бас тэр хүнийг Бурханы оршихуйд, Христийн оршихуйд бид бие биенээ уучлах нь өнөөдөр чухал байна. Тэгээд төгсгөлийн 11 дүгээр эшлэл дээр ингэсэн нь биднийг сатан мэхэлж далимдуулах вэ гэсэндээ ямаа. Түүний санааг бид ямар мэдэхгүй ишээ гэж хэлсэн. Би нэг түүх ярьсны дараа энэ ишлэгийг дахин тайлбарч өгөхийг хүсэж байна. 1950 онд Бразил улсад хөл бөмбөгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн болжээ. Би энэ түүхийг өмнө чуулгандаа ярьжсэн жил гармын өмнө би дахин ярьж өгье. Бразил улс бол хөл бөмбөгийн их орн гэж та нар мэдж байгаа. Монгол бол бүхэн орн гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Яг тэрнтэй адилхан. Бразил улс бол хөл бөмбөгийн их орн гэж ярьдаг. За тэгээ бразилчууд бол одоо түүхэндээ нэлээд одоо 4 удаа байна, 5 удаа байна. Дэлхийн аврах цолыг хүртсэн байгаа, тийм ээ. За 1950 онд дэлхийн аврах шалгаруулах хөл бөмбөгийн тэмцээн Бразил улсад зохион байгуулагдсан. Тэр жил Бразилийн баг бол үнэхээр одон гийсэн гэж хэлж болохоор тэмцээнд оролцсон ба. Яагаад гэвэл тоглолт бүрдээ Бразилийн баг Бразилийн шгшээ баг 5-6 гол хийжсэн байна. Тэгээ үнэхээр бразилчууд бол одоо ерөөсөө энэ дэлхийн авраг бол биднийх боллоо. Дэлхийн аврагын цом бол биднийх боллоо гэж бразилчууд итгэж ирсэн. За тэгээ шодрогын тоглолтод тэд нар Уругвай шгшээ багтай тоглосон ба. Уругвай шгшээ.
Ороган шигшээ огч нь одоо түүхэндээ 1 өнөө 2 удаа дэлхийн аврах болсон байдаг штэ. За би буруу ярьж магадгүй 1 өнөө 2 удаа дэлхийн аврах болсон байна. За ингээд 79 минутанд Ороган одоо шигшээ багийн тоглогч, довтлогч Жижи гэдэг хүн хорц өнцгөөс одоо цогсон бөмбөг Бразилийн хаалганд бол гоолцсноор бразилчууд бол одоо дэлхийн аваргын цомоос бол мултарсан байна. Баш харамсалтайгаар. За бразилчууд алтан медаль дэлхийн аваргын цомоо бэлэгдээд бүр Бразил Ос Vencedores гэдэг дуу хүртэл өөрсөндөө одоо зориулаад зохиочихсон. Одоо бүр ерөөсөө ингээд ерөөсөө дууслаа гэхэд ерөөсөө дуугаад болоход бэлэн байсан. Бразилчууд. Одоо бөөм баяр байсан маа. За гэтэл одоо энэ одоо тоглолтын дээр сүүлчийн цомын төлөв тоглолтын дээр бол бразилчууд маш харамсалтайгаар одоо маш одоо гинэн байдлаар тэд нар бол гол алдснаар одоо ингээд бразилчууд бол дэлхийн аварга бол болж чадаагүй байна. За ингээд энэ дэлхийн аваргын тэмцээний дараа Бразилд бол амиа хорлолт золгүй явдал бол газар авсан байна. За ингээд энэ дэлхийн аваргын тоглолтыг бол дэлхийн түүхэнд бол 199,858 үзэгч стадионд энэ үзэгч одоо хөл бөмбөгийн тоглолтыг үзснээр бол рекорд тогтоосон байдаг. Дахиж хизээч ийм их үзэгч одоо хөл бөмбөгийн тэмцээн үзэхээр стадионд цуглаж исэн түүх бол дэлхийн түүхэнд бол дахиж бол гараагүй байдаг юм байна. За ингээд тэмцээний дараа бол одоо хамгийн их адлагдаж буруутгагдсан хүн бол Бразилийн шигшээ багийн хаалгач болсон байна. За тэр үеийн одоо Бразилийн шигшээгийн хаалгачиг бол Мосир Барбоза гэдэг байсан байна. За ингээд Мосир Барбоза бол Бразил төмний жигшил зэвүүцэл болж ойрсон энэ хүн. За энэ хүн бол энэ одоо ял зэмийг бол ерөөсө насаараа үрж явсан. Годомжинд одоо ачгүйгээ дагуулж явсан нэгэн эмгэн Барбозаг хараад хүүдээ юу гэж хэлсэн бэ гэхээр хүү минь хардаа бүх бразилчуудыг гашуудан уйлахад хүргэсэн хүн чинь энэ шүү дээ гэж хүртэл нүдэн дээр нь одоо ачгүйдээ эмийн ингэж хэлжсэн одоо явдалч гисэн годомжинд бий болж исэн байна. За ингээд тэр үеэс одоо 44 жилийн дараа буюу 1994 оны дэлхийн аварга шалгаруулах одоо тоглолтын үеэр энэ Барбозог одоо аварга шалгаруулах тэмцээнийг үзхийн хүртэл хориглож исэн байна. 44 жилийн дараа гэж яхад хүртэл ийм явдал бол одоо болж исэн байна. За тэгээд түүнийг бол одоо дэлхийн аварга шалгаруулах тэмцээнтэй холбоотойгоор сэтгүүлчид ярилцлага өгөхгүй байх, телевизэн ярилцлагад орохгүй байх гэх мэтлэн одоо олон шаардлагуудыг одоо улсын зүгээс энэ хүнд бол тавьж исэн байна. За ингээд 2000 онд буюу 50 жилийн дараа 1950 оны тэрхүү одоо тэмцээнээс хойш 50 жилийн дараа одоо энэ Мосир Барбоза гэдэг хүн сэтгүүлчд өгсөн ярилцлаганд ингэж хэлсэн байна. Эхэндээ би амиа хорлцохыг гэж боддог байлаа. Тэр тоглолтод бид уулна 11 нэгүүлээ орсон шүү дээ. Гэтэл ганцхан намайг адалсан. Хамгийн жигшүүрт гэмт хэрэгтэнд 30 жилийн ял өгдөг үсттэй дээдлэн. Гэтэл намайг 50 жил энэ ард түмэн ялалж байна. Үгсэн хойно минь ч өршөөхгүй бидтэй гэж энэ хүн хэлж ирсэн байна. За ингээд Мосир Барбозагийн хувь тавилан бол ерөөсө ганц гол алдснаасаа олж ерөөсө насаараа үл уучлагдах, насаараа одоо ард түмний жигшил зэвүүцэл болох, насаараа одоо үзэн ядагдах, насаараа буруутагдаж явах ийм одоо гашуун одоо амьдралыг энэ хүн бол туулсан байна. Тэгэхээр энэ бол хүний зан хандлага. Энэ бол хүний үйлдэл. Тийм ээ? Хүн бол өнөөдөр бие биендээ ингэж л ханддаг. Өөрөөр хэлбэл насаараа уучлахгүй явж чаддаг. Насаараа буруутгаж чаддаг. Насаараа яллаж чаддаг. Гэтэл бурхан хойд ихтэйгээ явуулсан залууг насаар нь бол одоо яллааг байх нь. Бурхан бол түүнийг уучлсан. Түүнийг бид Паулийн загтлаас мэдж чадна. Түүнийг бид Паулийн одоо бичсэн үгсээс бид нар харж чадна. Яагаад гэвэл төгсгөлийн 11 дугаар эшлэл дээр ингэсэн нь биднийг сатан мэхэлж далимдуулах үе гэсэндээ юм аа. Түүний санааг бид ямар мэдэхгүй биш гэж хэлсэн байна. Тэгэхээр бидний буруутгалыг сатан өөртөө ашигладаг. Бидний буруутгалыг хэн нэгний амьдралыг үгүй хийхийн тулд сатан түүнийг маань ашигладаг. Энийг Паул мэдчихсэн. Тийм ч учраас бид одоо бие бинийгээ уучлахгүй болохгүй шүү. Яагаад гэвэл сатаны башир аргыг бид ямар мэдэхгүй биш. Сатаны одоо яг энэ байдлыг далимдуулж сатан бидний амьдралд ажиллаа хийдэг түүний башир аргыг бид ямар мэдэхгүй биш. Тийм учраас сатанд бид нар боломж олгохгүй тулд бид бие бинийгээ уучлах ёстой гэж Паул энэ дээр зааж байгаа юм л да. Хэрвээ бид Библийг ингээд бүхэлд нь уншаад үзэх юм бол
Сатаны гол арга бол ерөөсө буруутгах байдаг. Ерөөсө буруутгах. Ерөөсө буруутгалаар л алдаг хүнийг. Буруутгалаар л ерөөсө хүнийг ерөөсө чичилдэг сатан бол. Бид нар хоёр том түүхээс мэднэ. За нэг бид нар Йовын түүхээс мэднэ, тийм ээ. Йовын одоо амьдралыг бол бурхан хараад Йов шиг энэ дэлхий дээр зөвхт нэгэн алгаа гэж хэлэхэд сатан юу гэж хэлж ирсэн? Бурханд та түүнийг ивэдэг учраас л тэр чинь зөв баа шүү дээ. А та тэр хүнийг ингээ ивэхэ болчих юм бол танд ч дуулууртай байхыг харъя. Сатан ингэж одоо Йовыг бурханы өмнө буруутгаж ирсэн. Тэнгүүд нь бурхан хэлсэн ба. За чи тэр хүний амьдралыг чи тэгвэл өгөөрүүлж хоосруулж болно. За тэгээд Йов одоо миний өмнө нүгэл үлдэх нүгүү юу харъя гэсэн чинь сатан явж очиод Йовын одоо амьдралыг бошнуулж байгаа. Үр хүүхдүүд нь гай гамшигаас болж өгч байгаа, мал сүргэн өгч байгаа, тарийн талбайн дээрэмдүүлж байгаа. Ингээд манер өөрөө яг хог дээр гарч байгаа шүү дээ. Тэгээд одоо ерөөсөө ямар ч нэр хүндгүй болсон, эд хөрөнгөгүй болсон, гэр бүлгүй болсон. За энэ бүхний дараа ч гэсэн эхнэр нь Йовыг юу гэж хэлдэг вэ? Чи бурхнаа хараагаад үхэл таарна гэж. Эхнэр нь одоо Йов хэлэхэд хүртэл Йов юу гэж хэлсэн? Би энэ хороо дээр нүцгэн ирсэн. Би энэ хороогоос нүцгэн ботсон. Бурхан гомдоод ах юм алга. Би бурхныг сайнаас авч чадсан бол муугийн ч гэсэн бас авч чадах хэрэгтэй шүү дээ. Тийм учраас намайг ийхүү бүтээсэн бурхан алдарч болтугай гэд Йов бурхныг зүгээр магтажсэн ба. Тэгэхээр эхнэрийн хэрэг өгөхгүй болоод хаяад явж байгаа. За тэгээд сатан дахиад бурхан дээр очисон чинь бурхан одоо сатан өөрийнх нь одоо амийг асууж байгаа. За харуу би Йов шиг зөвхт нэгэн алгаа гэж хэлээ үсттэй. Амьдралд нээсэн бүгдийг нь өөрөөс нь авчаад байхад хүртэл тэр хүн өнөөдөр намайг амаараа харааж нүгэл үлдэхгүй шүү дээ гэж хэлсэн. Тэгсэн чинь сатан бүр ахиулаад Йовыг одоо хэлж байгаа бурханд тийм ээ. Гэхдээ яг амь настан та ярил та махан биетэй нь ярил та өөрийнх нь мах цустай нь ярил та. Тэгвэл хүн өөр штэ. Тэсгүүе бэрх өвдөд ирэхээр таныг харахгүй байх нь харъя л та гэж. Сатан бурханаас гуйж байгаа штэ. Тэгин чинь сатан зөвшөөрөл олгодог. За яг чи очиод түүнийг өвтгөж болно. Тэгвэл амьд нь хүрч болохгүй шүү гэж хэлдэг. Тэгээ сатан ирээд Йовыг өвчтөе болгодог. Толгойнхоо зулаанаас хөлийн улаан хүртэл Йов битүү яр шархан баригдчих. Тэгээ бүр тэсгүүе бэрх өвдөж байгаа. Тэгээ Йов номыг ингээ унших юм бол тэр Йовын өвдөлтийг бид нар мэдэрнэ. Йов бол тэр шин унтаж чадахгүй яаж өвдөж тарчилж зорж байгаагаа Йов тэр номон дээр бичсэн байдаг. Түүний эдээ бээр нь яаж урсж байгаа. Яаж тэр шархнаасаа болж шаналж байгаа. Йов тэр номон дээр одоо өөрөө бүр хэлсэн байдаг. Тэгсэн ч гэсэн Йов яасан? Эзний өмнө нүгэл үлдэх баг. Нүгэл үлдэх баг. Тэгэхээр сатаныг харж гинэ. Сатан бол ерөөсөө л ингэдэг. Хүнийг ингэдэг. Тийм шүү, ийм шүү. Үгүй тийм биш байхгүй юу. Дандаа хүний яадаггүй. Дандаа хүнийг өөнтгч нэтер хардаг. Тэгэхээр та ийм зан чанартай хүн биш үз. Хэрвээ энэ зан чанартай бол наа чин танд гайл болно. Наа чин таны эргэн тойронд байгаа таны гэр бүл, таны хайртай гэсэн хүн болгоны ч устгах зан чанар. Наа зан чин. Тэр хүнийг дандаа муулж, хүнийг дандаа муугаар ингэж харж, дандаа олиггүй үгсээр ингэж хүнийг хэлж байгаа бол наа чин бурхны хүсэл биш. Та бурхны хүслэнд байгаа амьдрахгүй. Өөрөөр хэлбэл та сатаны ажлыг хийж гэнэ гэсэн үг. Наа чин сатаны зан. Би дахиад Библиэс батлая. Энэ бол ганцхан Йов дээр болсон түүх биш. Израилийн тэргүүн дахилж, Юдагийн тэргүүн дахилж Йошуа дээр хүртэл энэ болж исэн. Энэ бол иш үзүүлэгч одоо Захариягийн номон дээр гардаг. Захария үзэгдэл дотор ингээд харсан чинь бурхны өмнө түүний тахилч Йошуа ирээ зогссон байдаг. Хажууд нь бас сатан зогсож идэг. Тэгээ сатан Йошуаг газар дор ортол нь бурхны өмнө муулж байгааг хардаг. Тэгээ Йошуагийн хувцас нь ингээд маш бохор тийм хувцастай байгааг хардаг. Тэргүүн тахилч чинь маш ариун хувцас өмсөхтэй байхгүй. Гэтэл бүр хамгийн бузар хувцас өмсчихсэн байсан Йошуа. Тэгээд Йошуаг хараад сатан юу гэж хэлсэн бэ гэхээр бурхны өмнө Йошуаг буруутгах гэсэн. Тэгэхэд бурхан одоо өөрийнх нь тэнгэрлэгчнээс юу гэж тушаасан бэ гэхээр Йошуад тэрүүн дахиж Йошуад шинэ хувцас өмсөх гэж бурхан хэлж байгаа. Тийм үзэгдлийг иш үзүүлэгч Захария үзэгдэл дотор харсан байдаг. Тэгэхээр сатан бол яг ерөөсөө тэрүүн дахилчийг хүртэл буруутгах гэсэн. Израилийн Юдагийн тэрүүн дахилчийг хүртэл буруутгах гэсэн. Юм бозар балиар амтан. Таны тэрүүн дахиж байх эрхгүй амтан. Ийм заван хувцастай. Ямар нүрээр таны өмнө тагилч ажил чи хийдэг юм. Гэт буруутгачихсан. Тэгэд бурхан яасан гэхээр Йошуаг нэрээ тийм биш. Нүн балиар амтныг зайлуулж хаяа гэж хэлээгүй. Харин Йошуаг бурхан өмөрсөн. Тэгээ бурхан Йошуагийн хувцсыг сольж өгөөд цэвэр ариун хувцас өмсгсөн. Тэгээ Йошуаг бурхан өөрийнхөө алдрын төлөө илгээж байгаа.
Энэ бол одоо Захариягийн үеийн тэрүүн дахилч Йошуагийн тухай үзэгдэл байсан ба. Өнөөдөр бурхан хүмүүсийг яг тэгж ялалдаг, буруутгадаг. Энийг Илч Паул мэдчихсэн. Тийм учраас одоо болно, одоо уучил. Одоо наад хүнээ буцааж ав. Тэгэхгүй бол наа чи хитрэглээ шүү гэж хэлсэн ба. Тэгэхгүй бол наадах чи сатан далимдуулна шүү. Сатан далимдуулаа нөгөө хүний зүрхэнд нь бодолт нь шивнэ шүү. Тэр харж гинөө. Чуулган чамайг уучлахгүй байгааз, Христийн чамайг уучлахгүй байгааз харж гинөө. Тэ? Харж гинөө. Чи бол хэрэггүй юм байхгүй. Чамайг идэр хизээш уушлахгүй заяа. Хизээш идэр чамайг цуглаандаа буцааж авахгүй. Чи бол өстой нэрэ балиар завхаа амтан. Чи өстой чи бол өстой балиар завхаа. Завхаа дотроо чи өстой бүстэй хачин балиар завхаа амтан. Чи бүр хойд ээж тагаа явж байгаа өстой чи. Өстой хэрэг байхгүй амтан заяа чи. Дуусаа. Хогчин. Өнгөрөө. Болоо. Гүйцээ. Чи ямар нүрээрээ тэр цуглаанд очих юм? Ямар нүрээрээ тэр хүмүүсийн нүрийг чи харах юм? Дуусаа. Баяртай Пакачка чавчус танд уулзъя. Сатан бол ер нь ингэж л ярина. Харин одоо Паул чуулганыханд нь хэлж шít. Одоо болоо. Тэр хүн гимссэн. Тэр хүн ойлгосон. Тэр хүн одоо үр жимс гаргаж байна. Одоо уучил тэр хүнийг. Одоо хайраа тэр хүнд харуул. Баттах. Тайвшруулж өг. Уучилж өг. Буцаага тэр хүнийг ав. Тэгэхгүй бол сатан далимдуулна шүү гэж хэлж шít. Яг нөгөө Явыг буруутгадаг сатан чинь багхгүй юу? Нөгөө тэрүүн дахилч Йошуаг буруутгадаг сатан чинь байгаа байхгүй юу? Тэрийг Паул мэдж байгаа учраас одоо болоо. Тэгэхгүй бол сатан наадхан дээр чи одоо ажиллана шүү гэж хэлсэн маа. Сатан наадхан дээр чи ажиллана шүү. Тэгвэл уучлаад авах хэвээр уучлах хэвээр цаг дээр уучлж чадаагүй учраас нөгөө хүн яадаг вэ? Эргээд за айлаа одоо хүрээд ир чадахгүй гэд нөгөө хүн ингээд бүр гүжээ явчихна. Тэгэхээр сэтгэл нь хатуурхаас өмнө та нар уучлах хэвээр гэж. Тэгэхээр та нар нэг тийм байдалд орж ирсэн үү ер нь? Нэгэндээ таниал өгөө гэж нөгөө нь намайг уучлаарай гүрийж байгаа л гинт ингээл өчнөө хоног ингээд гүрийж ингэж явж за уучлаа гэж бодоол. За уучлаа гэсэн чинь одоо чиний уучлаатай хэрэггүй. Нөгөө хүн ингэж зогсчихлаа. Яг хатуурсан баг. Бүр нөгөө моментум алдчихж байгаа байхгүй юу? Моментум алдчихж байгаа байхгүй юу? Би бол өөдгөө амт би мэдсэн тий. Тэгээ чиний уучлаа одоо надад хэрэггүй. Би одоо балиараа мэдчихээн, муугаагаа мэдчихээн, заваанаа мэдчихээн. Одоо болоо. Дуусаа. Тэр моментум алдчихж байгаа байхгүй. Тэгэхээр Паул одоо энийг хэлээд байна шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо хайраа баттдаг. Одоо уучил, одоо тайвшруул, одоо тэр хүнийг буцааж ав. Тэгэхгүй сатан далимдуулна шүү гэж хэлж байгаа. Яг бол нөгөө хүнийхэн сэтгэл нь эсэргээрээ хатуурчдаг. Би өчнөө уушлахгүйсэн. Би өчнөө гүйсэн. Тэгээ би өөр яах ёстой байсан. Ингэж хэлж байгаа. Тэгэхээр нэг юм мөчлөгийн зөрөө бид нар ингээ гараад идэг тийм ээ. Тэгээ нэг арай гэж тайвшраад уушгүй чинь нөгөөх нь хатуурчдаг. Баахан ингүүлж байгаа нөгөөх нэг юм за одоо намайг бас яа гэдэг юм чинь ингээл тэгээ нөгөө зүрсгэл зөөлрөл за уцхэр нөгөөх нь би ч уухгүй гоё өстэй яшиг шиг чадахгүй. Нөгөөх нь бас ингэчдэг. Тэг ингээд юудаа ерөөсөө эвлэрдэг ерөөсөө ингээл та нар мэднэ та нарын гэрт ийм юм болж байгаа өстэй ерөөсөө. Ингээл нөгөө зөрлөлтөөд идэг. Тохирч ингэ таарж өгөхгүй яг нэг цэг дээр таарж өгөхгүй ингээд нэг нь уушлахгүйхаа нөгөөх нь сэтгэл хатуу байж дараа. Нөгөөх нь зөвлөрөд чинь нөгөөх нь эсрэгээр хатуу болоод тэгээ энэ нэг юм ойлгох энэ буцаж хатуураад ингээд яваад байдаг ерөөс. Тэгэхээр бид нар яах вэ? Эзэн дотор бие бинийгээ бас уучирч сурах хэрэгтэй байна. Бид нар эзэн дотор нэгээ хүлээн авах хэрэгтэй юм аа. Бид нар Барзилийн шгшээ хойгийн хаалгач Монсер Барбазаг насаар нь буруутгасан хүмүүс шиг бид нар хэн нэг насаар нь ингэж яваан биш үз. Насаар нь нэг хүнийг бид нар зовоож яваан биш үз. Насаар нь нэг хүнийг нэг гаргасан алдаагаар нь харж яваан биш үз. Тийм ээ? Бид ийм байж болохгүй. Эзэн дотор бид бие бинийгээ уучилж, хүлээн авч, эзний чуулганыг эзний хайраар, эзний нэгүслэр хамтдаа босгон байгуулж явах учиртай. Яа тэгвэл эзэн Есүс Христ таныг уучлсан. Эзэн Есүс Христ таныг уучлж өөртөө авсан. Тэгвэл та бас бусдыг уучлж өөртөө авах ёстой. Хэрвээ бид энийг хийхгүй бол бид Бурханд дуулуургүй байна гэсэн үг. Бид Бурханы нэгүслийг аваагүй байна гэсэн утгатай. Тийм ээ? Тийм болохоор чи хэн нэгнийг өршөөвөл би чамайг өршөөнө. Хэрвээ хэн нэгнийг өршөхгүй бол би бас чамайг өршөхгүй гэж Бурхан хэлсэн ба. Тэгэхээр аханд үсэ. Бүгдээрээ эзний өмнө дараа байцгаая. Бидний хэн нэгэн байж боломгүй гим нүглийг үйлцэн байж болно. Тэгвэл тэр хүн эзнээс шийтгэлээ авсан. Тэр хүн гимссэн. Харин бид одоо уучлах ёстой. Тийм ээ?
гэмшээгүй хүнийг уучлах тухайд би яриаг байгаа шүү. Огт юм ойлгоогүй явж байгаа хүнийг уучлах тухайд би яриаг байгаа шүү. Харин гэмшээд, ойлгоод, ухаарад, өөрийгөө буруутгаад, сэтгэлдээ шаналаад явж байгаа нэгнийг уучлах тухай би ярьж байгаа шүү. Заримдаа бид нар за би чамайг уучлалаа гэдэг. Гэтэл нөгөөх нь юунд гисгцээ явж идэг нөгөөх нь те. Ухаар хаачихгүй явж идэг те нөгөөх нь. Юун гимших үтгээ юугаач юмдаггүй явж идэг. Би чамайг уучлалаа. Яасан гэж чи намайг уучлсан. Чи намайг тэгээ өсдөг. Тэгээ яадгийн гисээ явж идэг нөгөөх. Тэг ийм тохиолдлын уучлалын тухай би яриаг байна. Өөрөөр хэлбэл энэ залуу бол гимшсэн шүү. Энэ залуу эзэн лүү эргэж ирсэн шүү. Тийм учраас бурхан түүнийг уучлсан маа. Та магадгүй та уучлж болно л доо. Нөгөө хүн чинь юу буруу хийснэж мэдээгүй явж хатан та зүгээр сэтгэлдээ уучлчаад явж яж болно. Мөн зөв. Харин нөгөө хүн чинь энэ тохиолдолд харамсалтай юм л да. Нөгөө хүн чинь хүн гомдооснооч мэдэхгүй. Нөгөө хүн нэгэд гомдоод буцаагаад уучлсан нэг ч мэдэхгүй явж байгаа штэ. Юм ингээ явж байгаа хүмүүс нь хорвоодор олон штэ. Хөөрхий. Тэр хүмүүс бол хожим нэг хүмүүсийн шийтгэлээ авч байгаа юм л да. Харин хүн гомдоосноо ойлгоод гимшээд өнөөдөр энэ дэлхий дээр харуулсах юмдаа харуулсаад гашуудаад гимшээд явж байгаа нэгэн бол яг хожим баярлан хөөрөх болно. Тэр хүний амьдралыг эзэн өөрийн баяр хөөр ивэл нэгүслэрээ дүүргэж өгөх болно. Амен. Христийн оршихуйд нэг нэгнээ уучлцгаая. Есүсийн нэрээр хамт залбирцгаая. Хэн нэгэн таны гомдоогоод тэрийг ойлгоод гимшээд уушлалгүйгээ тахтана. Одоо хүртэл яллаад одоо хүртэл буруутгасан чигээрээ явж байгаа хүн байгаа бол та эзний өмнө яг одоо өөрийн зүрх сэтгэлийг нэ эзний өмнө ирээд залбирахгүй юу? Хэрвээ эзэн таныг өнөөдрийг хүртэл бас уучлаагүй явсан бол та яах байсан бэ? Мэдээж бид бусдыг уучлахад бидэнд цаг хугацаа хэрэгтэй байдаг. Бид өнөөдөр уучлана гэд зүрх сэтгэл мэдрэмж маань уучлсан мэдрэмж мэдрэхгүй байх үе байдаг. Уучлах ёстой гэдгээ бид мэдж байгаа ч уучлах чадахгүй байгаа мэт мэдрэмж төрж явах. Тийм үеуд ч бидний амьдралд олон байдаг. Уучлалт цаг хугацаа хэрэгтэй байдаг. Уучлал бол өөрөө үйл явц юм. Уучлахын төлөө хичээж байгаа би таныг өнөөдөр урамшуулмаар байна. Уучлах ёстой гэж ойлгоод, уучлах шийдвэр гаргаад, хэцүү ч гэсэн энэ шийдвэрийг гаргаад, хэцүү ч гэсэн эзэн дотор ингэж залбираад явж байгаа би таныг өнөөдөр зоригжуулмаар байна. Та эзний хүсэлтээр зогсож байгаа юм шүү. Эзэн таныг тайвшруулж өгөх болно. Эзэн танд туслах болно. Эзэн таны зүрхийг эдгэх болно. Харин уучлах шийдвэр гаргаж байгаа та өнөөдөр зөв байгаа шүү. Өнөөдөр та зөвийн зам дээр зогсож байгаа шүү. Өнөөдөр та эзэн дуулууртай байхыг хичээж байгаа шүү. Эзэн таны зүтгэлийг харж байгаа. Эзэн таны зүрхийг тайтгаруулж өгөх болно. Амьд оршигч агуу эзэн минь таныхаа өмнө бид залбирч байна. Эзэн минь бид алдаа эндэгдэл гаргасан нэгнийгээ өршөөн уучлж эзэн минь тэр хүн үнэхээр гимшээд байхад ч гэсэн бид ялсан хэвээрээ байдаг бол биднийг та өршөөн уучлаарай. Таны хүчээр, таны хайраар бид тэр хүмүүсийг уучлж чадхад та туслаач. Сэтгэл зүрхийн минь та эдгээгээч. Бусдын үйлдэлээс болж, бусдын хэлсэн үгнээс болж шархалсан зүрхийг минь та эдгээгээч, ангаагаач. Таны хайраар, таны нэгүслэр үргэлжлүүлэн уучлах шийдвэр гаргасаар байхад минь та туслаарай эзэн. Эзэн өнөөдөр таны өмнө гимшээд сэтгэлдээ буруутгалыг тэн аваад тэр бүх хүмүүсийн төлөө залбирч байна. Та тэднийг эдгээгээч эзэн минь. Та тэдний тэр буруутгасан мэдрэмжээс нь тэднийг та чөлөөлөөч эзэн минь. Эзэн минь магадгүй хэн нэгэнд бурхан чамайг уучлсан одоо чи тайван байх хэрэгтэй гэж
тэр үгийг би хэлэх ёстой юм бол бас хэлж чадхад минь туслаач. Эзэн минь таны өмнө гимшсэн ч гэсэн, таны өмнө нүглээ улааж гимшиж, өөрийн буруутай ойлгож, засаж, залруулагдаж, зүв зүйтэйгээр амьдрахыг хичээж байгаа ч гэсэн зүрхэндээ тайлбарлыг олж чадахгүй байгаа тэр нэгний төлөө бид өнөөдөр залбирч байна. Та тайвшруулаарай тэднийг. Та тэднийг уучлсан гэдгээ мэдрүүлээрэй эзэн минь. Та тэдэнд амар тайван баяр хөөргийг өгөөрэй эзэн минь. Тандаа баярлалаа эзэн. Өнөөдөр гим хийсэн гэдгээс ухаарахгүйгээр зүрх нь хатууран улам бүр нүглээ үйлцээр яваа тэр хүмүүсийн төлөө бид өнөөдөр залбирч байна. Юу хийж байгаагаа мэдэхгүй тэднийг та бас уучлаарай эзэн минь. Тэдэнд ухаарал гимшлийг та бас сойрхороо гэж танаас залбирч байна. Баярлалаа эзэн минь. Талархан эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Аамен.